brasileño de Goiás. Харт амхны боос ир хүүхний дүрээр орохыг завдсан ч баригдсан байна. 2008 оноос хойш шоронд 36 жилийн ял өнгөрүүлж бий. За Бразилийн харт амхны 8-чтийн боос Филиппи оргох цаг нь болсон гэж шийдчихэ. Ингээдтэй мань хүн хижээл насны эмэгтэйн дүрд хувирсан байна. Үүний тулд мань хүн хүний яг бодит юм шиг нүүрний багийг 1200 доллараар авчруулад хувцасалж өмсөн шоронгоос гарахыг оролдчихэ. Түүний санснаар бол хянагч нар хаанаас ч юм гинэт гараад ирсэн аваг саатгүй гаргах ёстой байсан гэв. Гэвч бүтсэнгүй хойгод харт амхны боосос бичиг баримтыг шаардахтаа тэдний өмнө эрэгтэй хүн зогсож байна гэж бодоаг юм аа. За мэдээжрэг хижээл аваан бичүүгээр нь Филиппид байгааг учраас овжи аргаар оргох гэсэн оролдлого нь бүтэлгүйтсэн байна. Белорусын эсрэг хоргоо цэцэллээ. Европын холбоо Белорусын эсрэг тавьсан хоргийнхон дийлэнхийг цэцэлжээ. Европын холбоо Белорусын ерөнхийлөгч Александр Лукашенко болон бусад 170 хүний эсрэг хөрөнгө зарцаах визний хоргийг цэцэлсэн байна. Гэхдээ зэвсгийн худалдаа болон Лукашенкогийн хамгаалалттай албаны 4 хүний эсрэг хоргоо хэвээрүүлдэсэн байна. Белорусын засгийн газар өнгөрсөн 8-р сард сүүлчийн 6 улс төрийн хоригдлыг сулсан нь Европын холбооны шийдвэрт нөлөөс юм аа. Түүнчлэн Америкийн нэгдсэн улсын зүгээс Белорусыг хүний ардчлалын зүйлтэд сайжруулах алхам хийвэл хоргоо зөөлрүүлнэ гэж мэдгдсэн байна. За Белорусын ерөнхийлөгч Александр Лукашенко Орос холбооны улсаас санхүүгийн хараат байдлыг багасгахыг зорж байгаагаа өмнө мэдээлж ирсэн юм а. За харин Орос холбооны улсын зүгээс Белорус дагарын цэргийн бааза байршуулах хүсэлтэй байгаа юм. За өдгөө 61 настай Александр Лукашенко 10-р сарын 12-нд болсон Белорусын ерөнхийлөгчийн сонгуульд 83.5% саналаар ялалт байгуулж улиран сонгогдсон юм а. Цэргийн зориултаа агарын бөмбөлөг хэлтгүү нисчээ. Америк нэгдсэн цэргийн зориултаа агарын бөмбөлөг Мэриланд мужаас бэхэлгээ тасарч 2 цаг гаруй хугацаанд улсын хойд зэрэг ямар ч хэлтгүү ниссэн байна. Харин одоо Пенсильвани мужийн нутагт буусан гэж аюулгүй байдлыг хамгаалаг албаны ажилтан мэдээллээ. 70 метр урттай хийсэн уг агарын бөмбөлөг хөөрсний дараа байлдаа F-16 онгоц төрлийн 2 онгоц нисч нислэгийн замд нь ажиглалт хийжээ. Америк нэгдсэн болон Канадын хамтарсан цэргийн Норд болон нислэгийн аюулгүй байдлыг хамгаалаг FAA байгууллагууд онгоцны аюулгүй байдлыг хангахаар ажилласан байна. За харин энэхүү агарын бөмбөлийг яагаад газраас тасарсан нь одоогоор тодорхойгүй байгаа юм а. Америкийн хэвлэл мэдээллээр 3000 метр урт Оосроноос тасарсан гэж мэдээлсэн байна. За CNN агентлаг цэргийн албан хаагчийн өгсөн мэдээлэл Пенсильванд уйсан байсан уяан захилгаан мэрчим өвч тасалдсан улмаас хийт онгоц дээш хөөрсөн гэж мэдээлсэн бол үүнийг аюулгүй албаных нь мөн баталж байна. За цэргийн агарын бөмбөлөг 30 өдрийн турш агаард хөөрөх боломжтой байдаг юм а. Шоколадоор урсан хувцсны загваруудыг танилцууллаа. Франц улсын нийслэл Парис хотод шоколадоор урсан хувцсны загварын шоу боллоо. Энэ шоу жил бүр зохиогдож ирсэн уламжлалтаа харин Парис хотын загварын тайзан шоколадоор хийсэн хувцас даашин зэрэг гойсон бүсгүйчүүд алхсан байна. Загвар өмсгчдөөс гадна Францын дуу хөгжим телевиз кино урлагийн салбарын нэр хүндтэй 15 төлөөлөгч дэлхийн хамгийн шилдэг амцтнаар хийсэн хувцсны загварыг өмсөж танилцуулсан байна.